Өнөөдөр бас хүмүүс жоохон буруу ойлголттой байх шиг байна л даа. Эрдэнэс таван толгой эсвэл Energy Resource хоёр таван толгой ордыг 96 4 хувиар хуваасан гэж яриад байгаа. За, энэ маань бол яг нөөцөөрөө тийм боловч мөнгөн дүнгээрээ тийм биш. Яагаад энэ чухал байна вэ гэхлээр өнөөдөр Эрдэнэс таван толгой уучлаарай, тийм 94 тэрбум долларын компани биш. Магадгүй 20 жилийн дараа бид нар сайн мөрөөдөх юм бол тийм болж магадгүй. Өнөөдөр тэр компанийн үнэлгээ юугаар тодорхойлогдох вэ гэхлээр ерөөсөө жилд олборлох нүүрсний хүчин чадлаар тодорхойлогдоно. За, энэ жилд олборлох бөгөөд тээвэрлж чадах шүү. Хүчин чадлын нүүрсний хэмжээг бид нар 30 жилээр үржүүлээд, за тэндээсээ зардлаа хасаад, тэгээ хөрөнгө оруулалтаа хасаад тэгээ тэрнээсээ үлдсэн мөнгө нь бол 30 жил бидний олох мөнгө. Тэрийг өнөөдөр ингээд авчираад үнэлгээ гарч байгаа. За, одоо тоон дээр ярих юм бол дэлхий даяар коксжих нүүрс бол ойролцоогоор далай даяар ийм арилжаалдаг 300 сая тонн арилжаалагддаг гэж байгаа, тийм ээ. Тийм учраас өнөөдөр Монголоос гэнтхэн 100 200 сая тонноор хүн ингээд нүүрс гаргана гэж бодоод байгаа шиг байна. Тийм боломж байхгүй. Тээврийн боломж ч байхгүй. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ бүтээгдэхүүнийг хэтэрхий их зах зээл дээр гаргах юм бол дэлхийд даяар коксжих нүүрсний үнийг унагаах аюултай. Тийм учраас бид нар ирээдүгээ бодох юм бол Монголоос гарах нийт нүүрсний хэмжээ жишээлбэл 20 сая тонн. За, магадгүй мөрөөдөөд 40 сая тонн байлаа гэж бодъё л доо. Тийм ээ. Energy Resource Эрдэнэс таван толгой хоёр нийлээд шүү дээ. Тэгэхээр тэр 40 сая тонныг 30 жилээр үржүүлэхлээр ерөөсөө 1 тэрбум 200 сая тонн л олборлох ёстой байхгүй юу? А цаана нь үлдэж байгаа дахиад 4 5 тонн тэрбум тонн бол Эрдэнэс таван толгой дээр үлдээд байна шүү дээ. Энэ бол хувьцааны үнэлгээнд орохгүй. Хүн болгон одоо нэг мэдэхгүй юм байхгүй. Амныхаа хэрээр одоо жишээлбэл нөөцийн үнэлгээг гаргаж явдаг юм бол тэр хүн бол аягүй сайн портфолио менежер буюу санхүүгийн тийм менежер болох хэрэгтэй шүү. Тэрнээс биш одоо ингээд өөр янз бүрийн өөр ажил хийгээд байх юм шаардлага байхгүй шүү дээ.